Жажсан. Тэгээд энэ бүхэн хизээ нэгэн цагт үгүй болох байхаа. Та бүхэн бас сэтгэл тэнүүн алхах байх, үзэн ядалтгүй сайхан нийгэм цогцлон бий болно гэдэгт бид бүхэн бас сэтгэлтэй байна. Ингээд та хоёртоо баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгтээ ирсэн зочидтой би бас аль болох бэлэг өгөхийг хүсдэг юм аа. Тэгээд манай нэвтрүүлгийг байн хамтран ажилладаг энэ Голомт банкны нандин карт гэж байдгийн. Отгоод энэ нандин картыг бэлгэж байгаа. Гаргаад үзэгчдэд харуулаарай. Баярлалаа. Тийм, тэгээд бас отгоогийн зурагтай. Одоо тэгээд нөх хүмүүс бүх төлбөр тооцоогоо картаар хийдэг болсон. Ийм гоё үйлчлэгээ гарсан шүү. Тэгээд нэвтрүүлэгт манаас оролцож байгаа үзэгчдэд ийм гоо дайл сэтгүүлийг өгдөг. Энэ удаагийн шинэ дугаар дээр нь одоо ерөнхий сайд асан Бямсүрэнгай ярилцлага, мөн сэтгүүлч Бадам Самбуугатай хийсэн ярилцлага. Ингээд топ модель Урнагийн ийм гоё зураг бүхий ийм сэтгүүл шинээр гарсан байгаа. Тэгээд анраадаа бэлгэлж байна. Маш баярлалаа. Бэлгэлж байна. Тэгээд та хоёртоо баярлалаа. Маш баярлалаа. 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 Маш баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоногт уулзъя. Би цэцэг навчнаас төрөөгүй. Би шүүдрийн дуслаас төрөөгүй. Би та нарын адил эхийн хөвлөгөөс төрсөн та нарын л адил хүн. Миний ингэж төрсөнд хүнд ч буруу байхгүй. Гэтэл надад өөрөө өөрийнхөөрөө байх, үгээ хэлэх эрх чөлөө гэж алга. Би яагаад хүн бүхэнд өөрийгөө хэлснийхээ төлөө чичлүүлж, мөрдлөг, хавчлаг, айлган сүрдүүлэлт дарамтан дунд амьдрах ёстой гэж. Би эрх чөлөөний тухай өдөр болгон мөрөөддөг. Эрх чөлөөний худал хуурмаг намайг тойрон эргэлдэж байна. Би аз жаргалтай сэтгэл хангалуун амьдрах, амьсгалах цаг хэзээ ирэхийг мэдэхгүй байна. Яагаад? Яагаад вэ? Би чөлөөтэй амьсгалж, үг хэлмээр амьдрмаар байна. Энэ нийгмийн гаднах тусгаарлагдмал ертөнцид амьдрахыг хүсэхгүй байна. Би амьсгалж чадахгүй байна. Яагаад? Яагаад вэ? Би хүн штэ. What you been doing? What you been doing? Whoa, whoa.